2008 онд нээлттэй хийсэн бүгд 8 дахь Солонгос улсын эротик түүхийн кино Хөлдөө цэцгийг та үзсэн үү? Уг кинонд гардаг Кореа дахь ижил хүсний харьцаа, Юан гүрний хатан, ордны хуйлдаан зэрэг түүхэн үнэнтэй хэр нийцдэг болохыг та сонирхсон ч байж болох юм. Энэ бүгдийг Туман Compassion танд тайлбарлаж өгье. Нинжа алуурчдын урт хормоотой хувцас, солонгосын язгууртнуудын гоёл чимэглэл, цэргүүдийн хөө хуйг гээд киноны хувцас хунар нь түүхэн бодит загвар гэхээс илүүтэй орчин үеийн загвар зохион бүтээгчдийн төсөөлөл гэж үзвэл зүйтэй. Тухайн үед дээд зиндааны солонгосчуудын дунд Монгол хувцас загвар үсний засалд ихэд түгэн дэлгэрч байжээ. Энэ кинонд Монгол элчийн малгай дээлээс ахуулаад Кореагийн хувцсны загвар гэдэл алдаатай зүйлс зөндөөлвэ. Гэхдээ энэ удаа урлаг хувцсны талаар ярилцахгүйгээр харин киноны дөрүүд зохиолын тулгуур болсон түүхийг авч үзье. Монгол хатан. Өгөөдөө хааны илч хорлогдсон гэсэн шалтгаанаар 1231 онд Монгол цэрэг Солонгосын хойг руу анх удаа дайрчээ. Үүнээс хойш 1259 он хүртэл монголчууд хэд хэдэн удаагийн довтлогооны хийсний үр дүнд Кореад буддын их судрын чуулган хурж монголчуудад эзлэгдсэн нутагт солонгос сурангууд ойширч Кореагийн засгийн газар солонгосын Канхуа арал хүртэл нүгэд хүрч байв. Аливаа дааны адил энэ хугацаанд олон хүний эрдэнэт ам өргөцсөн билээ. 1259 он шувтарч байж Кореагийн хаан үг дуугүй бууж өгч монголчуудад дагаар орсон юм. Зарим үндэсгэг түүхчид Кореаг тусгаар тогтносон улс байсан гэж үздэг. Энэ нь нэг талаас солонгосчуудын уугуул төр захиргааг монголчууд үндсэнд нь хэвээр үлдээж, нөгөө талаас 20 дугаар зуунд дэлхийн 2 дугаар дан хүйтэн дайны хор уршигаар солонгосын хойгт үндэсгэг үзэл давмгаалсантай холбоотой юм. 13-аас 14 дугаар зууны үеийн монголчуудын нүдэнд бол Кореан алба говчуур, тансаг ховор эд бараа, цэрэг, хүнс нийлүүлэх үүрэгтэй эзлэгдсэн орон төдийл харагдаж байв. Иймээс Кореан их Юан Монгол улсын нэг муж болж зохион байгуулагдаж байлаа. Монголчууд солонгосчуудын хооронд нийгэм соёлын харилцаа маш өргөн хүрээнд явагдаж байжээ. Монгол хаадын ноёрхлыг олон солонгосчууд өөрсдийн сайн дураар хүлээн зөвшөөрч байсныг дурдах ёстой. Бууж өгсөн солонгосчуудаас олон нь эрх мэдэл эд баялагт зөвхөн монголчуудын тусламж дэмжлэгтэйгээр л хүрч чаджээ. Монголчууд эзлэгдсэн улс үндэстэнд өөрсдийн соёл, шашин шүтлгийг хатуу тулгаж байгааг нь үүнд нөлөөлсөн нь тодорхой. 14-р зуунд солонгосын хойгийн иргэдийг оруулахгүйгээр төрөл бүрийн ажил мэргэжилтэй олон янзын нийгмийн давхаргаас гаралтай 250 мянга шахам солонгосчууд Монголын эзэнт гүрний бусад хэсэгт амьдарч байжээ. 1274 онд төр барьсан Чуньол хаан анх удаа Хувлаа хааны охин Хөдөг бэх буюу Хөдлөг Хилмэн шиг хатан буулгаснаас хойш бараг 1 зууны турш Монгол солонгосын хут ургийн харилцаа үргэлжилсэн байна. Энэ хугацаанд Кореагийн 5 ван 8 монгол гүнжтэй суужээ. Иймээс зарим Кореагийн вангууд нь Монгол цустай байв. Энэ хут ургийн харилцаа нэг талаас их хаадын солонгос дахь улс төрийн хяналтаа баттгах бодлогод нөгөө талаас Кореагийн эзэд өөрсдийн хэрэг ашгаа хамгаалахад асар өндөр ач холбогдолтой байв. Хөлдөө цэцэг киноны хааны дүр нь Гомин вангийн дүрд сэтгэлэн бүтээгдсэн гэж үзвэл түүний хатны дүр нь Будашир болж таарч байна. Будашир бол Хувлаа хааны удмын алтан ургийн гүнж юм. 1349 онд 19 нас хүрээгүй байсан Будашир өөрийн нөхөр Ванжон буюу хожимын Гоминтай Монгол Юан гүрний нийслэл даадууд гэрлжээ. Харин кинонд угсаа заламжлах хаан хүүг төрүүлэхийн тулд хаан нь Монгол хатнаа өөрийнхөө бие хамгаалагчтайгаа бэлгийн хайцаанд орохыг тушаадаг. Энэ мэт Монгол хатад хүнд нөхцөл байдалд үнэхээр орж байсан уу? Бидний мэдэж байгаагаар түүхэнд ямарч байсан 2 тохиолдол гарч байжээ. 1339 онд Баян Хутаг гүнж өөрийн нөхрийн солонгос хатнаа төрсэн хүүд хүчирхийлүүлсэн байдаг. Үүнээс өмнө өөрийг нь тоогоогүй нөхрөөсөө өшөө авах зорилгоор Кореагийн бас нэгэн монгол хатан ордны албаттуудаагаа учир уруулах болсон байна. Энэ явдал нь хэрээс хэтэрч эхэлсэн тул монгол хатан вангийн бус харин хар цэрийн үр удмыг тээжгүй гэж эмээсэндээ хатан эцэг нь Монголын их хаанд хандаж тусамж гуйхад хүрч байжээ. Тэгэхээр Хөлдөө цэцэг киноны хатны дүр нь гагцгүй Будашир биш харин солонгост байсан хэд хэдэн монгол хатны амьдралаас сэтгэвлэн бүтээгдсэн зохиомол дүр юм. Хөлдөө цэцэг кинонд гардаг шиг хаан хатан хоёрын харилцаа илт хүйтэн хөндөй байсангүй. Бүр нэгэн удаа залуу хааныг солонгосын босгочид хороохоор хайж явхад Будашир хатан солонгос нөхрөө нууж амийг нь аварч байжээ. Гомин ван Монгол хатанд их сэтгэлтэй байсан төдийгүй Будашир хатны хөргийг зурж халамжилдаг байв. Гомин ван өөрийн Кореа улсыг монголчуудын ноёрхлоос гаргах чин нэмэлцэлтэй байсан бөгөөд монголчуудыг эсэргүүцэж гарсан Хятадын улаан альчууртны бослогын удирдагчтай холбоотой байв.
сонирхолтой нь Будашир нөхрөө үргэлж дэмждэг байжээ. Монгол цэргүүдийг Гомины цэргүүд устгахж эсэргүүцээг нь эр нөхрийнхөө төлөө амьдардаг жинхэнэ монгол эмэгтэйн жишээ гэлтэй. Гэрлээд 15 жил болсны дараа Будашир хатан хөл хүндтэй болсон ч төрхийн хүндрэлээр 1365 онд нас барсан байна. Хатны буш одоо ч хойд Солонгост бий. Монгол хатан өөд болсны дараа Гомин ихэд гашуудаж сэтгэлээр унснаар төрийн хэрэгт оролцох итгэх нь буурчээ. Хожим хойно хадам эцэг бол төмөр нь хятадын босгочдод алуулахад ч Гомин ван буйны ажлыг нь хүндгэлтэйгээр их нутагтаа зохион байгуулж байжээ. Гуйлан хаан Солонгосын хойгийн хожим үеийн 3 улсын үед буюу 10 дугаар зуунд Корея улс нь үндэслэгдэн байгуулагдсан. Монголчууд Кореяг Гуйлан улс гэж нэрлэдэг. Энэхүү нэр томьёо нь ямар нэгэн төмөр металлтай холбоогүй. Тэрч бүхэл жангумын хоол хийдэг гуйлан сав суулгатай бүрч огт холбоогүй юм. Корея улсыг сурж бичгүүдэд гаули гэж ханзаар тэмдэглэсэн байдаг. Энэ дуудлага нь явсаар монгол хэлэнд гуйл болсон юм л да. Гэхдээ тухайн үед монголчууд Кореяг Солонгаа буюу Солонгод гэж нэрлэдэг байсан нь өнөөгийн Солонгос гэдэг үгийн үндэс болжээ. Бэлтүү цэцэг киноны хааны дүр бол Корея улсын Гомин вангийн амьдралаас сэтгүүлэн бүтээсэн зохиомол дүр юм. Түүхэнд Кореягийн төрийн тэргүүнийг хаан биш харин ван гэж дууддаг байв. Ван нь монголчуудын хувьд ердөө хараат улсын ханхүүтэй дүүцэж байв. Ховлан хаан ордны нэгэн найран дээр Кореягийн ванг сүлд бууж өгсөн учраас бусад хараат улсуудын эздээс доогуур баримт суух ёстой гэж сануулсан тохиолдол бий. Кореягийн вангийн хүү Монгол хааны барьцаанд үлдэж хишигтэнд алба хаадаг байв. Эцэг нь Чунсок ван байсан тул Гомин ч энэ уламжлалаас хазаагаагүй юм. Тэрээр юан гүрний нийслэлд олон жил амьдарсан бөгөөд Баян төмөр хэмээх монгол нэртэй байжээ. Ер нь монгол нэртэй солонгосчууд тухайд олон байсан. Вангийн жинхэнэ нэрийг Ванжон гэдэгч хаан ор суугаад Гомин цол авчээ. Кинонд гарч байгаагаар Гомин ван үр хөвгүүдгүй байсны улмаас Юан улсын зүгээс ч тэр ордны солонгос төшмлүүч гэсэн хаан хатан хоёрыг үр удмаа залгуулахыг шаардаж байгаагаар үзүүлдэг. Түүхэнд бичигдснээр Будашир хатан Гомин ван нарын дундаас үр хөвгөд гараагүй юм. Иймээс ордны төшмлүүд хатнаар дамжуулан Гоминыг ятгаж баг хатан авч үр удмаа үлдээхийг шаардаж байв. Гомин үүнээс хойш 5 солонгос хатантай дэр нэгтгсэн ч угсаа залгамжлах үр удам үлдээгүй юм. Энэ нь түүнийг ижил хүүстэн байсан гэж сэрдэх нэг гол үндэслэл болдог. Ижил хүүстний харилцааны талаар хүн төрөлхтний түүхэнд нэн эртнээс тэмдэглэсээр иржээ. Үүнийг дагаад элдв таамаглалд үгүйсгэлж судлаачдын дунд олон гарсан. Цөөнгөө судлаачдын таамагснаа ижил хүүстэнтэйгээ явуулдаг байсан байж болох түүхэн алдартнуудын жишээг дурдвал Македоны агуу Александр, Ором эзэн хаад Неро Троян, Төв Азийн султан Махмуд, яруу найрагч Жами гэд урт чагсаалт араараасаа хүрэх болно. Кореягийн ван Гоминыг залуу хүүгүүтэй дотн харилцаатай болж цагийг хамт өнгөрөх болсон гэж тухайн сударт өгүүлсэн байдаг. Вангийн бие хамгаалагчдыг язгууртан гэр бүлээс гаралтай залуу царайлаг хүүгүүдээс бүрдүүлж байсныг хөлтүү цэцэг кинонд ч гэрхаа дүрсэлсэн харуулдаг. Гэхдээ Гомин тэднээс зөвхөн хэн нэгэнд нь илүү анхаарал тавьж байсангүй. Тэдгээр залуусаас 5-6 хүний нэр түүхэнд тэмдэглэгдэн үлдсэнийг үзвэл Гомин олон албадтайгаа дотн байжээ. Хөгшөрч ганцаарсан Гомин сэтгэлийн зовлонгоос ангижрах гэж ордны залуустай дотн нөхөрсөн байж болно. Ямар ч тач Гомин Будаширыг амьд байх үед өөр удамтай болоогүй дээр баг хатан авах асуудлыг удаан хугацаанд турш хойшлуулсаар ирсэн нь үнэн юм. Кинонд гардаг шиг Гомин ванг ордныхан хорлохоор хуйлдаж байсан нь ч үнэн. Ер нь Кореягийн түүхэнд цэргийн их мэдлэлтнүүдийн бүлэглэл хоорондоо ширүүн тэнцэлдэж төр барьж байсан эзэн дээдсээ хүртэл өөр нэгнээр солих хорлох нь түгээмэл байв. Гомин ч өөрөө Кореягийн өмнөх ванг хорлогсны дараа хаан ширээн заларсан билээ. Кинонд хатны ах Солонгос ирж хаан ширээний төлөөх хуйлдаанд оролцсон мэтэр гаргадаг. 1356 онд Будаширын ах Солонгос тодорхойгүй шалтгааны улмаас ирж байсан түүхэн тэмдэглэгдэн үлдсэн боловч ямар нэг хуйлдаанд оролцсон гэх баталгаа бидэнд байхгүй. Гомин өөрийн их мэдлийг нэмэгдүүлж монголчуудын үед нөлөөтэй болсон солонгос язгууртнуудын эсрэг шинжлэлийн арга хэмжээ авч хэрэгжүүлснээр олон дайсантай болсон. Тэдгээр язгууртнууд монголчуудын талыг баримталж тусгаар тогтнох иргэншилтэд өөрсдийн ванг зэмлэж байв. Кореягийн ванг түшмэл язгууртнууд бус харин кинонд гардаг шиг бие хамгаалагч нь хороожээ. Хөлдүү цэцэг кинонд хааны шадар бие хамгаалагч бөгөөд амраг болох Хон Рим нь эзнийхээ хатантай хайр сэтгэлийн харилцаатай болсны улмаас хаан бие хамгаалагч хооронд зөрчилдөөн үүсдэг. Түүхэн баримтыг авч үзвэл Гомин вангийн аллага нь ижил хүүстэн холсын хардталтай ямар ч холбоогүй байсан бололтой. Гомины бие хамгаалагчдын нэг Хон Рим эзнийхээ баг хатантай дотн харьцаа үүсгэж хөл хүндтэй болгосон байна.
Үүнд хилэгсэн Гомин хамгаалагчид цааслах тушаалыг буулгажээ. Нэг талаас хар зард хааныг доромжилж урвснаас болж Ван ингэж шийдвэрсэн байж болно. Зарим түүхчид Гомин өөрөө үр хүүхэдтэй болж чадахгүй байсан учраас ордны эрхтэй албатай ашиглан угсаа залгамжлагчийг төрүүлэх арга сэтсэн гэж үздэг. Баг хатнаас нь төрөх гэж буй угсаа залгамжлагч нь хааны удмын хүн биш болохыг нууцлахын тулд бүх гэрч нарыг устгахаар Гомин төлөвлөсөн ч байж болох юм. Хөлдөө цэцэг кинонд ч үүнийг дүрсэлсэн байдаг. Ямар ч тач Вангаас урдж 1374 оны нэгэн шөнө хон Рюн болон түүний нөхөд өөрсдийн эзнээ унтаж байхад нь хороосон байдаг. Гомин Ванг нас барсны дараа түүний нэгэн зарцаас төрсөн бяцхан хүү Юн хаан ширээг залгамжилсан байна. Будашир хатан Гомин Ван хоёул буддын гүн шүтлэгтнүүд байсан ч тэдний залбирал хийсэн буйн нь Юан улс Кореог мөхлөөс аварч чадаагүй билээ. Анхаарал тавьсан танд баярлалаа. Хэрвээ дахин сонирхолтой контент үзэхийг хүсвэл subscribe хийж коммент үлдээнэ үү.